За таван нүдэн брендийн одоо дэжэс анхны хэрэглэгч болж удаа баяртай байна. За таван нүдэн брэнд маань бол уламжлалт хэрэглэг орчин үеийн шин технологи дизайны одоо шийдлэр инновац шингээсэн ийм бүтээгдэхүүн юм аа. За одоо энэ бүтээгдэхүүнээ одоо бүгдээрээ задлж одоо үзье аа. Одоо анх одоо авч байгаа зүйл нь болохоор бас их сонирхч байна. Одоо та бүхэн ч ихсэн бас их сонирхч байгаа. За энэ гадна талын хайрцаг хүмэрцэг их гоё. Өөх хит утгагүй шүү дээ. Одоо монголчууд одоо бид бүхний уламжлалт хэрэглээ одоо орчин үеийн боловч ингэж их гоё хийсэн байна. За утгаа одоо суулж үзье. Өөх одоо намаскын ган гэдэг алдартай гангаар энэ нөгөө одоо ийм алаг ирэм байгаа үз энэ бол бас нэг нөгөө гангараа юм шиг харагдж байгаа боловч энэ бол нөгөө ганг ингэж олон дахин нугуулж давтдаг ийм одоо мундаг гангаар хийсэн байна. За энэ дээр манай тав нүдэн брендийн маань лого утган дээр орсон байж гэн. За тав нүдэн брендийн лого бол одоо ингээ харахад бол 10 удаа 4 ширхэг 10 удаа байгаа юм шиг харагдж байна. А бас нөгөө талаараа бол одоо баатруудын хөө хөй гинэ одоо уулзвар гэж бас ярьдаг юм байлээ одоо түүхч хүмүүс. За энэ утганы ард одоо мөрөн дээр бол Монголын одоо төрийн алтан сайн бот нэг дээр байдаг одоо нар сар гал гурав ингэж Монгол босоо усгийн доорно шивж битсэн байж байна. За энэ улс бол бас одоо даавуу сүлжмэл бүтээгдэхүүнээр бол дэлхийд Япон улс бас их алдартай байдаг. Энэ улс бол бас Япон улсын их гэж би сонсч ирсэн юм байна. Тэгэхээр энэ бас л сайн жанрын мундаг хэд байгаа хаа. Их л гоё хэд байна. За өшөө одоо нарийн ширхэг юм энэ нэг одоо тогтөөтэй юм дотор л нарийн ширхэг юм байгаа хөх гэж бодож байна. Энийг бүгдээрээ садлая. За энэ дотор л нарийн ширхэг юм байгаа хөх гэж бодож байна. За энэ утганы маань пассворд байх шиг байна. За тийм байна. Одоо тайлбар пассворд нь бүх юм байх шиг байна. Дээр одоо утганд маань орсон материалуудын нэр байх шиг байна. За тав нүдэн Монгол утга. За түрүүн утганы маань мод бол Макасар гэдэг одоо миний сонсчсоноор дэлхийд дээр маш ховор байдаг, маш хатуулаг сайтай, сайн чанарын мод байдаг гэж сонсч ирсэн юм. Одоо тавилга хэд зүйлс үүдэг. Утганы одоо төрөл тус бүрээс 55 ширхэг гарах юм байна. За тэрний бол одоо 01 дугаар нь одоо надад ирсэн бас сайхан байна. Утганы маань энэ одоо дугаар бол энэ дээр байж байгаа. Ингээд энэ дээр 01 гээд ингээд байж байгаа. За төрөл тус бүрээс 55 за тав нүдэн гэдэг утгаараа. За энэ одоо утганы маань төрлүүд байх шиг байна. Энэ алтан утга гээд одоо янз бүрээр л гарах юм байна л да. Тэгт түүний баталгаа байна. Утгыг эрэлэх тухай бас зөвлөгөө байна. Утгаа хэрхэн ашиглах вэ? Хүнд нь одоо яаж зөв хийх гэсэн одоо гарын зөв барьлаар ингэж барьж хаад хийнэ гэсэн юм зөвлөд байна. Утганы маань одоо бас одоо хэрэглээд одоо иж тийш явах хөтийгээ таваад явчихдаг. Машин тэргэнд одоо хийгээд авах зөөлөн гэр байна. Тав нүдэн гэсэн юм монголоор хэлсэн. Ийм гэртээ бүхэл юм хийсэн энэ их мундаг бүтээгдэхүүн болж тээ. Одоо бүтээгдэхүүнийг авч явахд бол одоо эрхмийн дэ түмдээ бол бэлэг болгож өгөхд бол хамгийн одоо тохиромжтой юм уу гэж одоо миний бодлоор харж байна. Ингээд Монгол хүний оюу ухаан шингээж одоо инновацийн бүтээгдэхүүн араараасаа сурулан гаргаж байгаа тав нүдэн брендийг та бүхэн сонгорой гэж хүсэж байна. Эсхий дурхтны хэмэрлунда ямагт өөдрөг байх болтугай гэж ёо. Oh.
Таун нүдэн Монгол брэнд.